За, одоо болохоор хэдүүлээ хэрхэн карго төлбөргүй буюу одоо free shipping тэмдэглэгээтэй бараа худалдаж авах вэ гэдэг зүйлийг сурья. За, тэгэхээр нүүрэн дээр ч харагдаж байгаа free shipping гэсэн ийм ногоон тэмдэглэгээтэй бараанууд бол карго үнэгүй худалдаж авах боломжтой бараанууд бол гарч ирсэн байгаа. За, мөн нүүрэн дээр MN99 оны баннер байгаа. За, энэ баннер дээр дарангуут за энэ дээр байгаа бараанууд бүгдээрээ карго үнэгүйгээр худалдаж авах боломжтой бараанууд гэсэн үг. Таны сагс чинь одоо 99 оноос дээшээ болчвол карго үнэгүй худалдаж авах боломжтой болчихж байгаа гэсэн үг. За, миний хувьд бол сагс маань 92.5 онтой байна. За, тэгэхээр одоо би сагсаа 99 оноос дээшээ болгочихонгуут карго үнэгүй бараа худалдаж авах боломжтой байгаа. За, мөн энэ карго үнэгүй бараанууд дээр ч мөн адил ийм категориуд ангиллын хэсгүүд бол байгаа. Ямар төрлийн бараанууд авах вэ гэдгийг ингээд нэг бүрчлэн сонгоод эндээс нь ангилаад авчиж байгаа. Ерөнхийдөө ихэнхдээ дандаа хувцас, аксессуар, зарим нэгэн ийм цахилгаан хэрэгслүүд мөн энэ дээр бол байгаа. За, ингээ харангуут одоо ийм авартай бараа хүртэл ногоон тэмдэглэгээтэй дээр бол орчихсон байна. За, тэгэнгүүтээ за нүүрэн хэсэгт оронгуут энэ check out гээд энэ талд нь энэ сагсны хэсэг ногоон машинтай. За, энэ дээрээ дараад тэгэнгүүт энэ таны сагсанд байгаа бараануудын одоо ногоон тэмдэглэгээтэй буюу карго үнэгүй худалдаж авах боломжтой бараануудыг нэг дор ангилан харуулчихж байгаа гэсэн үг. За, тэгээ check out гэдгээ дараад каргоны хэсэг дээр манай хай каргоны үнийн хэсэг нь тэг төгрөг буюу үнэгүй хүргэлт гэдэг нь автоматар ингээд сонгогдож байна. За, тэгээ заавал өөрөө очиж авах салбар гэдгээ сонгоод энэ дээр өөрийнхөө одоо салбарыг сонгоно гэсэн үг. За, миний хувьд болохоор Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 100 айл салбарыг сонгоод за тэгээд батлах гэдэг товчийг дараад тэгэнгүүт энэ доод талын хэсэгт маань салбар нь харагдана. За, тэгээд доошлуулангуут Pay now гэдгийн товчийг дараад худалдан авалтаа хийчихнэ.